Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа Зар мэдээ сонины маань шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Одоо та бүхэнд Polaris Star авто ломбардыг танилцуулъя. Polaris Star авто ломбард нь автомашин барьцаалсан үнэлгээ өндөр, хөө багатай зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон гаражид байршуулах нөхцлөөр зээлийг олгож байна. Хаяг Өгөөмөр захаас зүүн тийш MT Колонкийн замын эсрэг талд Polaris Star авто ломбард, мөн хаяг Саппоро миний захын дэргэд Намир төв дотор Polaris Star авто ломбард. Утас 95 тэг 19 76 95 67 тэг 7 11. Дэлгэрсүлд авто ломбард нь мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийг 20 минутанд багтаан шийднэ. Мөн та шинээр автомашин худалдан авахдаа 70% төлөөд 30%-ийг зээлээр авах боломжтой. Үнэлгээ өндөр, шимтгэлгүй зээлийг олгож байна. Утас 88 75 33 37 88 тэг 5 34 29 70 тэг тэг 43 44 89 36 36 63. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин, авто зогсоол бүгд найрамдах Солонгос улсын виз хүсэгчдэд зориулсан зээл мөн 99 11 дугаарт зээл олгож байна. 3.6-аас 3.9 хувийн хүүтэй 1-ээс 18 сарын хугацаатай зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Хаяг 1 Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тоод, хаяг 2 Монс дээд сургуулийн уулзвар Цацрах цог компани байр 2 давхар. Утас 70 18 70 78 88 10 55 34 99 99 35 20. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 болон 88 11 дугаар барьцаалан 2.9-өөс 3.9 хувийн хүүтэй зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж урт цагааны 2 дугаар корпус 2 давхарт 202 тоод, утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 76 11 77 99 89 22 53 85. Ундрам авто ломбард нь автомашин барьцаалж 3-аас 5 хувийн хүүтэй зээлийг олгож байна. Зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэнэ. Үнэлгээ өндөр, бичиг баримт шаардлагагүй. Утас 80 тэг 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 8 12 99 15 55 86 25 55 55. Гигэн авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад 8-аас 24 сарын хугацаатайгаар зээлээ авах боломжтой. Зээлийн үеийн хатан нөхцөлтэй. Хаяг Баянгол дүүрэг 7 дугаар хороо 3 дугаар хорооллын эцэс Magic City төвийн 2 давхарт утас 70 тэг тэг 67 тэг тэг 80 44 67 тэг тэг. Соём финанс авто ломбард нь 2008 оноос хойш үйлдвэрлэсэн суудлын болон джип автомашин мөн 99 11 дугаар орон сууц ажлын байр барьцаалсан зээлийг олгож байна. 2.9-өөс 3.9 хувийн хүүтэй зээлийг хурдан шуурхай олгож байна. Жич автомашиныг найдвартай битүү гаражид хадгална. Утас 94 49 тэг 2 тэг 2 94 11 40 30. Алтан нохой авто ломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол халдвартын эмнэлгийн чанхаар утас 99 99 90 50 80 тэг 8 тэг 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 тэг. Нандин шүтэн финанс банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон 99 11 дугаар хашаа байшин барьцаалан 3.5-аас 5% хүүтэй зээлийг олгож байна. Зээлийн шимтгэлгүй. Утас 99 11 55 57 99 29 15 14 99 тэг 3 тэг 7 62. Кэш авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон хадгалуулаад зээлээ авах боломжтой. Утас 70 тэг тэг 75 тэг тэг 80 30 тэг тэг 36. Баянтэгш хайрхан авто ломбард нь 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 96 63 63 41 70 тэг тэг 16 32 88 33 10 77. Шаттл банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө барьцаалсан шуурхай зээлийг олгож байна. Сарын хүү 3-аас 4% хүүтэй. Утас 95 тэг 9 85 99 99 тэг 9 77 34 31 94 83 94 тэг 4 19 81. Сайн чөлөө тудлаг компани автомашин барьцаалж 3-аас 5% хүүтэй хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57. 99 90 32 43. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг олгож байна. Орлого нотлох шаардлагагүй 2 цагийн дотор зээлийг олгоно. Хугацаа урт мөн зээл чөлөөлнө. Зээлийн хүү 3-4 хувийн хүүтэй. Утас 76 10 14 14 99 7 97 42 88 25 11 23. Найз авто ломбард нь автомашин барьцаалж 3-5 хувийн хүүтэй зээлийг олгож байна. Мөн 99 11 дугаарт зээлийг олгоно. Утас 77 15 20 30 99 99 тэг 1 55 98 66 66 26 80 66 99 99. Фин Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээлийг өдөрт нь олгож байна. Мөн автомашин барьцаалсан зээлийг 2-4 цагийн дотор олгоно. Хаяг 5 дугаар сургуулийн баруун талын 47 дугаар байрны 6 тоот. Утас 91 14 97 тэг 7 31 36 22 22. Fuji Capital нь таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд түргэн шуурхай зээлийг олгож байна. Зээлийн хугацаа 12 сар хүртэл. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Прамрейт банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 3 дугаар хороо 5 дугаар хороодлол 10 дугаар байрны 25 тоот. Утас 70 11 тэг 2 37 99 99 70 тэг 4. Монгору Матрикс Гинко банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, автолизинг, оюутны төлбөрийн зээл 99 11 дугаар барьцаалсан хэрэглээний зээл түргэн шуурхай олгож байна. 2.5-аас 3.5 хувийн хүүтэй. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо 2 дугаар сургуулийн урд талд 40 дугаар байр. Утас 94 тэг тэг 29 77 99 тэг 7 78 тэг 4. GBC банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин, хэрэглээний зээл, жижиг дунд бизнесийг дэмжих зээл олгож байна. 2.5-аас 3.5 хувийн хүүтэй. Утас 93 10 93 10 86 72 тэг 7 10. CD Partners банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээлийг олгож байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Зээл зууч цэг мн нь орон сууц, хашаа байшин, автомашин, газар барьцаалсан зээлд ямар ч шимтгэлгүй шуурхай найдвартай зуучлана. Утас 77 77 57 77 99 99 тэг 6 52 88 10 тэг 9 52. Тайхар ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, үл хөдлөх хөрөнгө, уул уурхайн тоног төхөөрөмж барьцаалсан зээлийг олгож байна. 3-аас 3.5 хувийн хүүтэй зээлийн шимтгэлгүй. Утас 99 10 72 58 89 11 тэг 1 тэг тэг. Дараагийн танилцуулах авто ломбард маань зээлийн шимтгэлгүй автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 94 тэг 6 66 66 89 тэг 6 66 66. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Мөн дулаан зогсоол объект талбай барьцаалсан зээлийг олгоно. Зээлийн хүү 2.9-өөс 3.9 хувийн хүүтэй 36 сар хүртэл хугацаатай. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77 99 33 26 75. Нэг цэгийн төвлөрсөн үйлчилгээтэй нийслэлийн хамгийн шуурхай автоломбард ажиллаж байна. Сарын хүү 2-оос 4.9 хувийн хүүтэй. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо Көгшүү цамхаг 704 тод. Утас 88 тэг 4 22 22 88 тэг 4 33 33. Хаяг 2 Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо нисдэг машины урд талд Бэст центрийн 301 тод. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Хаяг 3 Хаан-Уул дүүрэг 19 дугаар хороолол Апо компанийн хойно UBCT жүжид буудлын 303 тод. Утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Хаяг 4 Баянзүрх дүүрэг 1 дугаар хороо И Мартын хойд талд Норт центрийн 110 тод. Утас 88 тэг 2 22 22 86 тэг 2 22 22. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИП цэг зар мэдээ цэг линкэд хандсанаар зар мэдээ сонинг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын мэдээллүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт.